Өглөөний мэнд төргөө үзэгчдээ лайк телевиз зочны цаг эхлэж байна. Энэ удаагийн зочин нийслэлийн цагдаагийн удирдах газар урьдчилан сэргийлэх хэлтсийн ажилтан Уранбат байгаа танд энэ өглөөний мэндийг хүргье. Баярлалаа. Та бүхэнд бас энэ өглөөний мэндийг хүргье. За тэгэхээр үзэгч та бүхэнтэйгээ Уранбат ажилтнтай хамтраад бид энэ өглөө ер нь одоо гэр бүлийн хүчирхийлэлтэй холбоотой дуудлага мэдээлэл нь ямар хөө байгаа. Да ялангуяа одоо энэ COVID-19 вирустай холбоотойгоор хөл хорионы одоо энэ хугацаанд ер нь гэр бүлийн хүчирхийлэл ямар хөө дуудлага мэдээлэлтэй байгаа. Гэр бүлийн хүчирхийлэл гэж ер нь одоо яг ямар гэмт хэргийн энэ гэмт хэрэгээс өрсөн сэргийлэх ямар боломжууд байгаа тухай ярилцах болно. За тэгээд юуны өмнө ер нь одоо яг энэ COVID-19-тэй холбоотойгоор хоёулаа яриагаа эхлэе гэж бодож байна. Тэгэхээр энэ цар тахалтай холбоотойгоор одоо өрсөн сэргийлэх хөл хорионы хугацаа бол явагдаж байна. Тэгэхээр тодорхой хэмжээнд одоо шатлал нь буурсан боловч одоо хугацаа бол явагдсаар байна. Тэгэхээр энэ үед ер нь яг гэмт хэргийн одоо зөрчил мэдээлэл аль тал руугаа илүү их хэлбэлцэж байна. Ямар мэдээллүүд илүү их давмгаалж байна те. Энэ талаар яриагаа эхлэж бодож байна. За 2020 оны 11-р сарын 11-ний өдрөөс эхлээд одоо хариу цэрийн дэглэм тогтоож цагдаагийн байгууллага нийт бие бүрэлдэхүүнээр өндөржүүлсэн бэлэн байдлын зэрэгжилжин одоо өнөөдрийг хүртэл ажиллаж байна. За энэ цаг хугацаанд болвол одоо 12 дугаар сарын 14-ний өдрийг хүртэл цаг хугацаанд болвол иргэд аж ахуйн нэгж байгууллагаас нийслэл хотод 20,000 гаруй дуудлага мэдээлэл бүртгэгдсэн байна. За энэ нь өмнөх одоо оны мөн үетэй харьцуулахад бол дуудлага мэдээлэл бол нэг 28,850-аар буюу 58%-аар буурсан ийм үзүүлэлттэй байна. Өөрөөр хэлэх юм бол яг энэ цаг хугацааг өнгөрсөн оны мөн үетэй харьцуулахад буюу тухайн цаг хугацаанд бол одоо хөл хорой зэрийн дэглэм тогтоогоогүй иргэд маань одоо хэвийн одоо хөдөлгөөнд оролцож тийм ээ ажил амьдрал хэвийн үргэлжилж байсан. Энэ цаг хугацаатай харьцуулахад бол дуудлага мэдээлэл 58%-аар одоо буурсан байна гэсэн. Тэгэхээр 58 гэдэг бол бараг 60% тийм ээ. Тэгэхээр хоёр дуудлага тутмын нэг нь одоо цагдаагийн байгууллагад бүртгэгдээгүй. Энэ одоо үүний цаана бол төдий тооны иргэдийн одоо эрүүл мэнд, эрх ашиг сонирхол тийм ээ амнаас эд хөрөнгө одоо хамгаалагдсан байна гэсэн. Ийм одоо ерөнхий дүгнэлтээр бол юм байна. За дотор нь аваад үзэх юм бол одоо яг гэмтэргийн шинжтэй дуудлага тийм. Гэмтэргийн шинжтэй дуудлага бол нэг яг энэ цаг хугацаанд 727 бүртгэгдсэн байна. Өмнөх оны мөн үетэй харьцуулахад бол 1530-аар буюу 62.7%-аар буурсан ийм үзүүлэлттэй байна. За үүн дундаа яг одоо хүүхэд гэр бүлийн хүчирхийлэлтэй холбоотой хэдэн дуудлага ирвэ гэж тийм ээ. Тэгэхээр энэ цаг хугацаанд бол 2182 дуудлага мэдээлэл ирсэн байна. За өнгөрсөн оны мөн үетэй харьцуулахад бол дуудлага мэдээлэл 51%-аар буурсан гэр бүлийн хүчирхийллийн. За ийм одоо дүр зураг дүн мэдээ байна. Тэгээ өнгөрсөн жил өдөөд гэх юм бол одоо өнгөрсөн оны 12 дугаар сарын байдлаар бол тэ одоо яг мөн үетэй харьцуулах юм бол бүх талаараа үзүүлэлт нь 50-аас дээш хувь байна шүү дээ. Тэгэхээр энэ юунаас хамаарч байна? Одоо жишээлбэл за яг хүмүүсийн хувьд бол бодож байгаагаар арх согтруулах ундаг хориглосонтой холбоотой гэж шууд ойлгож иж магадгүй. Тэгээ үүний цаана энэ хөл хорионы цаана одоо гэмт хэрэгээс өрсөн зэрэг ямар явагдсан тухай ярилцсан зүг байна. За яг одоо хүмүүс одоо гэртээ байхаараа л хүчирхийлэл үйлддэг ч юм уу тийм. Эсвэл одоо нийгэмд тийм хардлага байсан. Ерөөсөө одоо зарим хэвлэл мэдээллийн хэрэгслүүдээр гэр бүлийн хүчирхийлэл нэмэгдээд байна. Хүмүүс гэртээ байхаараа л учиргуул нэгээ зодоол алж талчих гал тийм. Ингээд байдаг юм шигээр одоо ийм мэдээллүүд бол явж исэн. Гэтэл бол яг одоо үнэн хэрэгтэй бол манай иргэдийн маань бол одоо ухамсар хандлагаас тодорхой хэмжээгээр дээшилж байгаа. Өөрөөр хэлэх юм бол цагдаагийн байгууллагаас явагдаж байгаа одоо гэмтрэг зөрчлөөс өрсөн сэргийлэх соён гэгэрүүлэх нөлөөллийн одоо ажил арга хэмжээнүүд тухайлах юм бол одоо бид өнгөрсөн жилд яарад яах вэ гэдэг аяныг зохион байгуулж зам тээврийн осол хэрэгээс урьдчилан сэргийлэх томоохон ажлыг зохион байгуулсан хүмүүсийн сэтгэл зүйд нөлөөлсөн магадгүй одоо 120 км/цагийн хурдтай явах байсан бол яарад яах вэ аяны нэг самбар өнгөрөхөд одоо хүүхэд нь аавдаа хэлдэг те ааваа энэ яарад яах вэ гэж юм гэдэг ч юм уу те мөн одоо соёл урлагийнхантай хамтраад бид нар одоо бас хошин хэлбэрээр тэмээд тэдэнд хүрэх гэж одоо зарьсан энэ ажил маань болоод үр өгөөж өгсөн. Өөрөөр хэлэх юм бол манай иргэд бол одоо мэргэжлийн байгууллагаас цагдаагийн байгууллагаас өгж байгаа зөвлөмжийг одоо бас дагаж хэрэгжүүлдэг болсон иргэдийн эрх зүйн ухамсар хандлага дээшилж байгаатай холбоотойгоор яг энэ одоо тодорхой төрлийн гэмтрэг зөрчлүүд бол буурч байгаа. Өөрөөр хэлэх юм бол яг одоо саяын энэ хөл хорионы үед бол бид нар яг одоо хүчирхийллийг цэглэе гэдэг энэ одоо соён гэрүүлэх нөлөөллийн аяныг
явуулж одоо 2020 оны 12 сарын 11-ний өдөр бид одоо дүнгээ гаргасан. За энэ цаг хугацаанд бол бид одоо нэлээдгүй одоо соён гэр бүл нөлөөллийн ажлыг энэ цаг хугацаатайгаа холбогдуулан цахим орчинд илүү төлөвлөхөө зохион байгуулсан. Тэгэхээр цахим орчноос бол иргэд гэр бүлийн хүчирхийлэл гэж юу юм, тийм ээ? Гэр бүлийн хүчирхийлэл ямар төрөлтэй? Магадгүй миний өнөөдрийн одоо гаргаж байгаа үйлдэл, тийм ээ? Гэртээ гаргаж байгаа энэ зан авир маань хүчирхийллийн аль хэлбэрт нь ороод байгаа. Надад ямар хариуцлага хүлээгдгийг. Магадгүй үүнээс шалтгаалan хүүхдэд маань ямар хор оршиг учирч байгаа, тийм ээ? Миний гэр бүлийн гишүүн хинж байсан те хин нэгэнд маань ямар одоо хор уршиг учирч байгаа цаашдаа энэ даамжраад юу болох юм гэдгийг одоо илүү төлхөө ойлгуулах мөн одоо гэр бүлийн хүчирхийллийг одоо өртөж байгаа хохирж байгаа тийм ээ эдгээр хүмүүс бол хаана хандах хэвээр юм ямар эрхэм таны ямар эрх зөрчигдөд байгаа юм тий үүнийгээ бид яаж хамгаалуулах хэвээр юм гэдэг энэ гарц гаргалгааг одоо зааж өгсөн зөвлөсөн тийм ээ ийм хэлбэрээр бол маш богино одоо хугацааны шторкууд, видео шторкууд, радио шторкууд одоо яг энэ 16 хоногийн аяндны маань хугацаанд бол явагдсан. Тэгээ энэ аян маань бол хэрвээ гэр бүлийн хүчирхийллийг одоо мэдсэн даруйда яг одоо мэдээллийг яг одоо оролцъё гэдэг энэ уриандор агуулгадаар одоо явагдаж өндөрлсөн байна. Тэр цагдаагийн байгууллагаас бол одоо өнгөрсөн хугацаанд тийм ойрын ялангуяа хугацаанд олон одоо нөлөөллийн аянуудыг бол хэрэгжүүлсэн. Таны саяны одоо дурддаг жишээлх юм бол яарад яах вэ гэвэл маш сайн үр дүнтэй арга хэмжээ болсон. Үүний дараа бол нэг ором гэдэг аян бас явсан. Энэ бол бас нийгэмд ялангуяа залуучуудад нэлээд үр бүтээлтэй, нэлээд өгөөжтэй юм ойлгуулсан юм аян болсон. Яг одоо аян ч гэсэн одоо COVID-19-тэй холбоотойгоор цахим орчинд илүүтэйгээр явсан боловч яг энэ үед нөгөө гэртээ байгаа хүмүүст илүү их хүрлээ ойлголоо хүмүүс маань бас тийм. Тэгэхээр энэ аянгуудын үр дүн бол маш чухал. Гол нь эн чинь өөрөө цаанаа нөлөөллийн аян гэсэн утгаараа хүн бүрд нөлөөлөх, хүн бүрд бас нэг ойлголт өгөх, ийм мэдээлэл түгээх, соён гэгэрүүлэх ийм ажил явж байгаа. Тэгэхээр яг одоо аяны үр дүнг та бүхэн яг яаж тодорхойлж байна? Хэр үр дүнтэй, хэр хүртээмжтэй, хэр нөлөөлөлттэй аян болов? Ер нь бол одоо яг өнөөдөр одоо маш үр дүнтэй ажил болсон гэж хэлэхэд бол өрөөсгөл. Тэгэхээр энэ аян бол мэдээж хэрэг нийт дүнгээрээ аваад үзэх юм бол давхарцсан тоогоор цахим орчинд одоо түгээсэн мэдээллийг маань бол 2.4 сая иргэн одоо үзэж тийм ээ түүнээс тодорхой хэмжээний мэдээллийг авч мэдээж хэрэг хүн болгон хүчирхийлэлч биш. Гэтэ хүн болгон одоо гэр бүл дотор яагаад хүчирхийлэл үйлдэгддэг тийм заавал нэг нь нөгөөдгөө зодж байгаа нэг нь хүчирхийлэл юм уу эсвэл бол нэг нь нөгөөтөөгөө тийм ээ харилцааны доголдол гаргаж байгаа зөрчилдөөн яаж хуримтлагдж байгаа тийм энэ үйл явцыг мэдэх нь өөрөө хамгийн чухал байгаа. Өөрөөр хэлэх юм бол гэр бүлийн хүчирхийлэл бол тухайн гэр бүлд одоо оршин амьдарч байгаа тэр гишүүдийн тэгш бус харилцаан дээр одоо тулгуурлан зөрчил хуримтлагдах замаар одоо үйлдэгдэж байгаа. Тэгэхээр бид бол гэр бүлийн хүчирхийллээс урьдчилан сэргийлэхэд бол иргэн бүр тийм ээ гэр бүлдээ байгаа гишүүн болгон нэг нэгнтэйгээ бид ярилцах хэрэгтэй юм байна. Ярилцах нь ойлголцохын эхлэл юм байна. Ярилцахгүйгээр ойлголцох боломжгүй. Ойлголцохгүй болвол зөрчилдөөн хуримтлагдана. Тухайн одоо хуримтлагдсан зөрчил явсаар байгаад хүчирхийллийн одоо аргаар шийдэгдэх юм бол энэ нь гэмтрэг зөрчил болдго юм байна гэдгийг л одоо иргэдтэй ойлгуулах, тэдний одоо эрх зүйн мэдлэгийг дээшлүүлэх ийм одоо зорилготой аян болж тодорхой хэмжээнд одоо өөрийнхөө үүргийг гүйцэтгэж тийм ээ мэргэжлийн байгууллагууд Монгол улсад гэмтрэгээс өрсөн сэргийлэх ажлыг зохицуулах зөвлөл за дүүрэгдэх цагдаагийн газар хилцүүд тийм ээ дүүргийн засаг дарганы тамгын газар одоо гэмтрэгээс өрсөн сэргийлэх ажлыг зохицуулах салбар зөвлөл за гэр бүл хүүхэд залуучуудын хөгжлийн газар хилтэс гээд маш олон одоо төрийн болон төрийн бас байгууллагуудын хамтын оролцоотойгоор бид одоо 16 хоногийн аянаа одоо амжилттай маш олон салбарт одоо мэдээлэл түгээсэн ийм одоо аян болсон учраас тодорхой цаг хугацааны дараа үр дүнгээ өгнө. Мэдээж аянаар одоо дуусахгүйгээр зөвхөн аянаар хязгаарлагдахгүйгээр цагдаагийн байгууллага өдөр тутам гэр бүлийн хүчирхийлэлтэй тэмцэж байгаа. Мөн одоо яг энэ одоо ажлынхаа хүрээнд бол бид яг одоо гэр бүлийн хүчирхийлэл үйлдэж байгаа тэр иргэдэд илүү төлхөө ойлгуулах тийм ээ. Тэднийг одоо нэг бүрчлэн түүнд одоо бүртгэх тийм ээ. Тэднийг одоо сэтгэл зүйн нөлөөдөх хүчирхийллийн тодорхой үйлдэлээ таслан зогсоох өөрийн одоо ухамсар хандлагаараа тэр үйлдэлээ зогсооход нөлөөлсөн ийм нөлөөллийн ажлуудыг одоо хороод дээр байгаа одоо гэр бүлийн хүчирхийлэлтэй тэмцэх хамтарсан багтаага хамтран бид
одоо илүү төлхөө хэрэгжүүлж байна. А яг энэ дүнгээр нь яриад үзэх юм бол одоо нийслэлийн хэмжээнд бид 1200 орчим гэр бүлийн хүчирхийлэл үлдэж байгаа иргэдийг бүртгэл давч одоо тэдэнтэй соён гэрүүлэх нөлөөллийн ажлыг одоо яг тулж тийм ээ хүн болгон адилхан биш. Гэр бүл болгон адилхан биш те. Гэр бүлийн хүчирхийлэл үлдэгдэж байгаа шалтгаан болгон бас адилхан биш байгаа. Тийм учраас өөр арга замаар тухайн одоо иргэнд нь тохирсон ийм одоо орчин сэргийлэх нэг бүрчилсэн ажлуудыг хийхийг чухалчилж байна. Та сайн хэллээ шүү дээ. Ер нь гэр бүлийн хүчирхийлэл гэж яг юу юм бэ те? Гэр бүл доторх одоо эрх тэгш байдал, үүнээс гарсан үйл ойлголцол, за тэгээ хэрүүл маргаан те. Тэгээд гол нь энэ асуудлаас гарах асуудал бол ерөнхийдөө хоорондоо ярилцах, ойлголцох энэ нь бол чухал юм а гэдэг юм зүйлийг хэлж байна. Тэгэхээр гэр бүлийн хүчирхийлэл гэхээр заавал нөгөө архитан цогтуураад гэртээ одоо зодож нүдэл дарамтлал хашгирж ойрлоод байхыг хэлэх үү? Нөгөөтэйгүр сэтгэл зүйн хувьд хин нэгэндээ нөлөөлж байгаа байдлыг хэлэх юм уу гэдэг тийм. Энэ бас ойлголцлын зөрөө гараад байна л да тийм. Тэгэхээр одоо жишээлх юм бол хин нэгэн хажуудах гэр бүлийнхээ хүмүүст ямар нэгэн байдлаар сэтгэл санаанд дарамт үзүүлж байгаа. Гэхдээ тэр бол гэр бүлийн хүчирхийлэл гэдгийг тэр хүн мэдэхгүй. Би ямар агсам цогтөө тавиад эсвэл ихнэрээ зодоод байдаг, хүүхдэд дарамтлаад байдаг биш юм чинь би бол гэр бүлийн хүчирхийлэл биш гэсэн ойлголт бас яваад байгаа боловч яг үүндээ бас хүчирхийлэл байгаа тийм шүү дээ тийм. За тэгэхээр ер нь бол одоо гэр бүлийн хүчирхийлэлд тэмцэх тухай хууль бол 2017 оны 2 дугаар сарын 1-ний өдрөөс эхлэн хүчин төгөлдөр дагаж мөрдөгдөж ирсэн. За энэ цаг хугацаанд хойш бид 3 жилийн гарын хугацааг одоо ардаа үдээд байна. Тэгэхээр энэ хууль маань бол мэдээж яриг бас алдаатай, оноотой тийм зүйлүүд байсан хэдий ч маш одоо бас үр дүнтэйгээр хэрэгжиж байгаа гэр бүлийн хүчирхийллийг хүн болгон одоо сэрт хийж хүлээж авдаг тийм. Магадгүй одоо гэр бүлийн нийгэм өөрөө ингэж байгаа учраас энэ хүчирхийлэл бол байх ёсгүй юм байна. Бид үр хойчтой хүчирхийлэлгүй нийгмийг одоо төлөвшүүлж үлдээх ёстой юм байна гэдгийг одоо иргэн хүн маань ойлгож эхэлж байгаа. Өөрөөр хэлэх юм бол яг тэр гэр бүлийн хүчирхийлэлтэй тэнцэхэд иргэн хүний оролцоо гэж ярьдаг те. Гэтэл оролцоо гэдгийг манай иргэд яг яаж ойлгож байна? Магадгүй энэ тэнд лазан барайл гэр бүлийн хүчирхийллийг устгая гээл эсвэл энэ тэнд ихтгэл одоо өгөөл те ихтгэл тавиал ингээд явж байгаа оролцоо гэж үзэж гин үү? Тэгтэл бол нөгөө талдаа бол эсрэг өөр ойлголт. Өөрөөр хэлэх юм бол магадгүй таны орцонд те таны хажуу талд чинь таны хажуу хавирганд хөрш айлд чинь гэр бүлийн хүчирхийлэл үйлдэгддэг. Эсвэл үйлдэгдэж болцсогүй нөхцөл байдлын талаар иргэн та мэдсэн даруйда цагдаагийн байгууллагад мэдээлэл үүргээ биелүүлэх нь л өөрөө энэ одоо хүчирхийлэлгүй нийгмийг төлөвшүүлэхэд тухайн иргэний оруулж байгаа хамгийн бодиттой бөгөөд үнэтэй хувь нэмэр байгаа. Өөрөөр хэлэх юм бол тэр одоо нэгэн үе бол одоо цагдаагийн байгууллага дуудлага мэдээлэл өгөхөөр эргээд одоо надад дарамт ирнэ те. Эсвэл одоо чи юу лээ ирэмийн хооронд илжиг бууж ороод чамд яагаад миний гэр бүлийн амьдрал хамаатай байсан ч гэдэг юм уу. Эргээд ийм дарамт ирнэ гэсэн ийм одоо хардлага айдас бол манай иргэдэд байдаг. Тэгэхээр үүнийг бол бид одоо хуулиараа зассан. Өөрөөр хэлэх юм бол зөрчлийн тухай хуулинд 2020 оны 5 дугаар сард одоо нэмэлт өөрчлөлт орж үүнд одоо яг гэр бүлийн хүчирхийллийн шинжтэй дуудлага мэдээлэл зөрчил хэргийг шалгахдаа хохирогчийн болон дуудлага мэдээлэл өгсөн гэрчийн биеийн байцаалт болон мэдээллийг бол тухайн одоо гэр бүлийн хүчирхийлэл үйлдэгчид одоо танилцуулахгүйгээр одоо шүүх прокурорын байгууллагад шилжүүлэх өөрөөр хэлэх юм бол бусад нотлох баримтуудыг мэдээж эерэг танилцуулна. Ингэжээж одоо дараагийн байгууллагад шилжүүлэх ийм одоо хуулийн зохицуулалт орсон нь өөрөө мэдээлэх үүргийг нэмэгдүүлэх тийм ээ тэр хүчирхийллийг ил болгох одоо ийм одоо зүйл дээр хууль хяналтын байгууллагууд анхаарлаа хандуулж байна гэсэн. Тэгэхээр зарим одоо тохиолдолд бол гэр бүлийн хүчирхийлэл буурчин, тодорхой төрлийн гэмтэрэг буурчин гэдэг нь одоо сайн үзүүлэлт юм шигээр боловч гэр бүлийн хүчирхийллийн тухайд бол өөр ойлголт. Өөрөөр хэлэх юм бол гэр бүлийн хүчирхийлэл өөрөө даалд үлдэгдэж байдаг, даамжирч байдаг тийм ээ, давтагдж байдаг. Тийм учраас тэр даалд байгаа хүчирхийллийг ил болгож шалгах нь өөрөө хуулийн байгууллагын үндсэн үүрэг. Тийм учраас манай иргэд бол одоо гэр бүлийн хүчирхийлэл нэмэгдэжээ, гэр бүлийн хүчирхийллийн гэмтэрэг зөрчил өсчээ гэхэд бол одоо ямар нэгэн байдлаар энэ бол хууль хяналтын байгууллага өөргөө сайн биелүүлж байна. Тэр даалд байгаа хүчирхийллийг ил болгож байна гэж ийм одоо ойлголтыг бид нар авч явах хэрэгтэй. Тухайлх юм бол 2020 оны эхний 11 сарын байдлаар бол нийслэл хотод нийтдээ 527 гэр бүлийн хүчирхийллийн улмаас гэмтэрэг бүртгэгдсэн байна. Тэгэхээр энэ нь өмнөх оны мөнхтэй харьцуулахад 7.1 буюу 0.8%-аар өссөн ийм үзүүлэлттэй байна. Тэгэхээр энэ одоо зүй тогтол бол зөв. Бид нар гэмтэрэг гарахгүй байна, гэмтэрэг буурчин гэж ярихаасаа илүүтэйгээр тухайн одоо даалд үлдэгдэж байгаа, нууц даалд аргаар үлдэгдэж байгаа, тий давтагдж байгаа, даамжирч байгаа
магадгүй одоо хин нэгэнд хандаж чадахгүй байгаа тэр гэр бүлийн хүчирхийллийн хохирогчд туслах тийм ээ. Тухайн хүчирхийллийг таслан зогсоох, тухайн хүчирхийлэл үйлдэгчид одоо хуулийн дагуу холбогдох хариуцлагыг хүлээлгэх нь хуулийн байгууллагын үндсэн үүрэг байж байгаа. Тэгэхээр одоо та сайн бас нэг чухал зүйлийг хэллээ шүү дээ. Ер нь бол хуульд өөрчлөлт орж, хуулийн одоо заалтууд нь бол одоо энэ гэр бүлийн хүчирхийллээс урьдчилан сэргийлэх эсвэл энэ гэмт хэрэг гарсан нөхцөлд бол одоо арга хэмжээ авах боломжуудыг үүсгэж эхэллээ гэж. Тэгэхээр нөгөө нэг одоо хажуу талынх нь айлд байнгын гэр бүлийн хүчирхийлэл яваад байдаг боловч нөгөө нэг эргээд айснаасаа болоод те жишээлбэл би нэг цагдаагийн байгууллага дуудлага мэдээлэл өгөх юм бол эргээд энэ хүн бол шалгагдаал эсвэл маргааш нь нэрүүлжүүлэхтэл гарч ирээл одоо намайг дарамтлаа. За тэгээд ер нь гэр бүлийн асуудалд ороод яах гэсэн ийм ойлголт байдаг бол жишээлх юм бол тэнд болж байгаа гэмт хэргийг одоо таслан сэргийлэх тийм ийм арга хэмжээнд өөрөө оролцох боломжтой боллоо. Эргээд нөгөө цагдаагийн байгууллага шалгагдсан ч гэсэн нөгөө гэмт хэрэг үйлдэгчд бол хэн мэдээлэл өгсөн мэдэгдэхгүй гэж. Энэ бол маш чухал заалт. Ягаад гэвэл хүн болгон монголчуудын зан ч гэсэн бас яг тийм за хин нэгний асуудалд ороод яах тий. За ирэмийн дунд илжиж ороолно гэж. За шал дэмий. Нэг бол одоо хажууд нь байнга одоо хүүхэд уйлал, эхнэр нь уйлал, ойрлол, хэрүүл маргаан болоод байгаа. За гэр бүлийн асуудал. Ингээд орхидог. Яг үндэ тэнд бол аимшигтай гэмт хэргийн одоо үйлдэлүүд болж идэг. Тэгэхээр одоо үзэгчтэй бас ингээд хэлэхэд ер нь бол энэ гэр бүлийн хүчирхийллийн хажуугаар дуу чимээгүй одоо өнгөрч болохгүй маа. Та бүхэн бас цагдаагийн байгууллага дуудлага мэдээлэл өгч ямарваа нэгэн одоо энэ гэмт хэрэгээс өрсөн сэргийлэх, таслан сэргийлэх арга хэмжээнд бас гар бие оролцож байгаагаар эргээд өөрт ч юм бол ямар нэгэн айц зэрэхгүй дуудлага мэдээлэл өгсөн нь бол тухайн гэмт хэрэг үйлдэгчд бол мэдэгдэхгүй гэдгийг бол ойлгож авах хэрэгтэй тийм ээ. За одоо COVID-19-тэй холбоотойгоор би танаас бас хэд хэдэн зүйл тодруулчихъя. Монголд одоо нийгэмд бол тийм. За COVID-19 гэдэг цар тахалтай холбоотойгоор хөл хорой тогтоогоод гэрт нь одоо тусгаарлах арга хэмжээний зохион байгуулагдсантай холбоотойгоор ахуйн архиталт нэмэгдлээ гэдэг ийм зүйл болсон. За ахуйн архиталт нэмэгдэхээр гэр бүлийн хүчирхийллийн тоо нэмэгдэж байна гэдэг ийм зүйл болсон. За яг энэ тоо мэдээлэл дээр та яг юу гэж хэлэх вэ? Ер нь одоо үзүүлэлтийн хувьд бол яаж гарсан? Одоо л яг мэдэгдэх ёстой шүү дээ тийм. За зөв. За ер нь бол яг одоо засаг дарганы захирамж зөрчсөн те энэ одоо цаар тахлын үед арх согтууруулах хундааны зүйл худалдан байгуулахыг хориглосон. Энэ шийдвэрийг зөрчсөн бодол цагдаагийн байгууллагад нийт 403 зөрчил бүртгэгдсэн байна. За тэгээ үүнээс аваад үзэх юм бол бид нар нэг 28 аж ахуй нэгжид 467 сая төгрөгийн торгуул ногдуулсан байна. За мөн яг одоо нөгөө шагаар зарж байгаа тий өөрөөр хэлэх юм бол дуудлага худалдаагаар тийм ээ очиж хүргэж өгж байгаа ямар нэгэн акцгүйгээр тий арх согтууруулах хундааны зүйл зарж байгаа худалдан борлуулж байгаа ашиг хонжоо олж байгаа тий ийм одоо үйлдэлүүдтэй болоод бид одоо энэ цаг хугацаанд бол бас захим орчинд тийм ээ мөн одоо мэдээллийн мөрөөр тодорхой одоо ажил арга хэмжээнүүдийг зохион байгуулсан. За үүнийхээ мөрөөр бол 138 иргэнийг одоо торгосон байна. Өөрөөр хэлэх юм бол энэ иргэдэд ногдуулсан торгуул бол 79.7 сая төгрөгөөр одоо торгосон байна. Тэгэхээр эдгээр иргэд дундаас 62 хүнийг бол 7-аас 30 хоногийн хугацаагаар баривчлах шийтгэл ногдуулсан байна. Тэгэхээр 28 аж ахуй нэгжид одоо оногдуулсан тэр өндөр дүнтэй торгуул тийм ээ 467 сая төгрөгийн торгуул гэдэг бол тухайн 28 аж ахуй нэгж бол одоо нэг архийг зарахад одоо хэдэн төгрөгийн ашиг олдгийг тийм. Тэгэхээр нэг 10 шил архи зарж цөөхөн хэдэн төгрөгийн ашиг орлого олохынхоо хэрээр 5 сая төгрөгөөр торгуулж байгаа. За тухайн иргэд бол одоо тухайн 138 иргэн бол тус бүр 500 мянган төгрөгөөр торгуулж байгаа. Зөрчлийн тухай хуулийн 5.13-ийн 2 төгсөгт зааснаар. Тэгэхээр манай иргэд бол нэг л зүйлийг ойлгох хэрэгтэй. Юу вэ гэхээр яг одоо ийм цаг хугацааг далимдуулаад энэ төрлийн гэмтрэг зөрчлийг үйлдэнэ гэдэг бол эргээд өөртөө маш том эрсдлийг эргээд өөрсөндөө маш том эдийн засгийн хохирлыг одоо авчирч байгаа. Тийм учраас нөгөө талдаа бол одоо яг энэ гэмт үйлдэлүүдийг гэмт одоо зөрчлийн шинжтэй энэ үйлдэлүүдийг иргэд маань өөрсдөө өөгшүүлж байгаа. Иргэд өөрсдөө одоо тэр үйлдэлийг гаргаж ирэх нөхцөл бололцоог бий болгож байгаа. Өөрөөр хэлэх юм бол яг энд одоо хөл хорионы энэ цаг хугацаанд бол бид нар 89 Facebook аккаунтыг одоо энэ фэйсбүүкүүдээр тийм ээ арх согтууруулах хундааны зүйл худалдан хүргэж өгнө, зарна, аавна гэсэн ийм одоо заруудыг бид нар устгуулах арга хэмжээ авсан. Мөн эдгээр одоо фэйсбүүк группуудыг ажиллуулж байгаа админуудад мэдээлэл шаардлага өгсөн. Яг энэ төрлийн шинжтэй согтууруулах хундааны зүйл худалдан борлуулах авах заргатай холбоотой ийм зарлалыг админы шүүлтгүүгээр хэн нэгэн одоо дурын тийм ээ зарын группт байршуулж ашиг хонжоо олох энэ боломжийг бид хязгаарласан. 11 Facebook аккаунтыг устгасан. За ийм одоо ажлуудыг бид хийсэн. Тэгэхээр
ямар нэгэн байдлаар одоо зөвшөөрлгүй те акцгүй ийм одоо арх сектор бол хундааны зүйл худалдан авсан иргэд маань өөрсдөө бас хохирно тийм ээ, ямар нэгэн байдлаар хорцсон ингэсэн тохиолдолд бол тухайн иргэн маань бол эрүүл мэндээрээ одоо хохироод үлдчихэж байгаа. Тэгэхээр нөгөө талдаа нөгөө худалдан борлуулж байгаа иргэн маань бол одоо ашиг хонжоо олж байгаа юм шиг хэрнээ эргээд торгуулахдаа түүнээсээ илүүтэйгээр торгуулж эдийн засгаараа хохирч байгаа. Тийм учраас бид одоо альва тэр зөрчлийн шинжтэй энэ хууль бус үйлдэлүүдийн хажуугаар бид одоо дууг өнгөрдөггүй баймаар байна. Тухайлх юм бол те яг ийм одоо зөрчлийг мэдж байгаа бол та цагдаагийн байгууллагад мэдээлэхэд л хангалттай. Тэгэхээр би түрүү нөгөө мэдээлсэн иргэний одоо нууцлал аюулгүй байдлыг бол хангалттай дээр цагдаагийн байгууллага бол санаа зовлохгүйгээр бид хуулийн одоо хаа хүрээнд ажиллана. Тийм учраас яг энэ одоо бид нийгмээ эрүүлжүүлэхийн тулд те нийгэм маань эрүүл одоо ямар нэгэн тийм буруу хандлага төлөвсөн тэр нийгмийн хүүхдүүдтэй бид хүлээлгэж өгөхгүй тулд яг өнөөдөр магадгүй таны орцонд ямар гэмтрэг зөрчил үйлдэгдэж байгаа юм. Магадгүй таны хажууд ямар хууль бас үйлдэл байна. Үүнийг бид нар мэдээлэх ёстой, илрүүлэх ёстой. Мэдээлж ээж хуулийн дагуу холбогдох хариуцлагыг нь ногдуулж ээж тухайн иргэн ойлголт авах тийм. Тэрнээс үшээр ингэ болдیں۔ Ингэ илэрдэггүй юм. Гэтэл тэ олон хавар нэгэнтэй нэг л өдөр одоо энэ үйлдэлүүд бол ил болж бүх одоо хариуцлагуудыг хуулийн дагуу хүлээх болно. Тийм учраас манай иргэд маань бол гэмтрэг зөрчлөөс урьдчилан сэргийлэхэд иргэн хүний хамгийн том одоо үүрэг оролцоо бол мэдээлэх. За танаас яг одоо бас нэг зүйлийг тодруулмаар байна л да. Яг энэ COVID-19 вирустай холбоотойгоор энэ хөл хорионы үед нэг зүйл бас цахим орчинд дэлгэрээд байгаа нь цахим мөрөгтэй тоглоомын асуудал байгаа. Тэгэхээр энэ дээр бол бас яг цагдаагийн байгууллагаас тодорхой мэдээллүүдийг өгөөд байгаа боловч яг энэний үр дагавар хор уршиг асуудлын талаар бас тодорхой мэдээлэл яг явахгүй. Тэгэхээр тийм учраас та бас яг мэдээлэл өгөөч. Өнөөдөр бол яг энэ цахим орчинд, Facebook орчинд те одоо энэ цахим мөрөгтэй тоглоом, покер тоглоулах, янз бүрийн одоо шагнал урамшуулалтаа тэмцээнүүдийг явуулах ийм байдал бол нийлээд гараад байна л да. Тэгэхээр энэ дээр бас цагдаагийн байгууллагаас яаж анхаарч байгаа вэ? Ямар арга хэмжээнүүдийг авахар төлөвлөж байна, ажиллаж байна те. За ер нь бол одоо цагдаагийн ерөнхий газар цахим гэмтрэгтэй тэмцэх одоо хилтэс байгаа. Өөрөөр хэлбэл тухайн хилцээс одоо тодорхой хэмжээний ажлуудыг зохион байгуулах. За тэгээд одоо энэ бас даал дараагаар үлдэгдэж байгаа, цахим орчинд үлдэгдэж байгаа эдгээр гэмтэргүүдийг илрүүлэх тийм ээ. За ер нь бол одоо нийгэмд төдийлөн одоо ил болгож яриад байдаггүй. Хэдий ч цагдаагийн байгууллага бол хилцээрээ тийм ээ тухайн гэмт хэрэгтэд тэмцэж байгаа хилтэс за тэгээд дүүрэг болгон дээр тасаг за орон нутгуудад бол газар хилтэс эсгийн төлөөлөгч гэдэг. Бид бол яг одоо ийм хөлтэйгээр одоо бүхэл төрлийн гэмт хэрэг зөрчилтэй тэмцдэг. Тэгэхээр энэ төрлийн гэмт хэрэг бол яг олон тоотоогоор үйлдэгддэггүй одоо бүртгэгддэггүй тийм ээ үйлдэгддэг байж болно. Тэгэхээр цагдаагийн байгууллагад бүртгэгдэж байгаа нь ийм цөөн байж болно. Тэгэхээр энэ төрлийн гэмт хэрэгээс урьдчилан сэргийлэх бас хамгийн том хөшүүрэг нь бол магадгүй цагдаа тухайн одоо хилтэс тасаг мдэггүй байж болно те. Тэгэхээр түүнийг нийл болгож мэдээлэх нь бол иргэдийн маань одоо хувьд нээлттэй гэсэн үг. Тэгэхээр энэ төрлийн гэмтрэгээс урьдчилан сэргийлэхэд бол бид нар цахим гэмтрэгтэй тэмцэх чиглэлээр бол нэлээдгүй олон одоо соён гэрүүлэх, урьдчилан сэргийлэх нөлөөллийн ажил арга хэмжээнүүд бол явагддаг. Тухайлх нь бол цахим орчин зөв болгоё. Тэ? Мөн одоо мөрөөдөө тоглоом бол таны амьдралыг одоо хэрхэн яаж харлуулж байгаа талаар бид нар одоо маш ойлгомжтой, ойлголт өгөхөөр ийм одоо хүүхэд залуучуудад чиглэсэн контентуудыг одоо маш ихээр бэлтгэж гаргаж байдаг. За эргээд хоёулаа гэр бүлийн хүчирхийлэлтэй холбоотой мэдээлэл рүү ороход би дөнгөж өчигдөрхөн бас нэг одоо богино хэмжээний кино үзсэн. Түүн дээр нэг мэдээлэл явж ирсэн. Эмэгтэйчүүдийн 20 ангид хоригдож байгаа эмэгтэйчүүдийн 38% нь за гэр бүлийн хүчирхийллээс хамааралтайгаар гэмт хэрэг хийсэн. Үүн дотроо нөгөө гэр бүлийн хүчирхийлэгчийг одоо амь насыг нь хохироосон гэж жишээлбэл ийм зүйл байна гэдэг. Тэгэхээр энэ гэр бүлийн хүчирхийллээс хамааралтайгаар гэр бүлийн хүчирхийлэлд асруудаан бас өрцнөөсөө болж нэг л өдөр одоо тесэрдэг юм уу, нэг л өдөр одоо уур бухимдал нь ил гардаг юм уу, ямар нэгэн алдаа дутагдал гаргадаг юм уу, гэмт хэрэгтэн болдог. Ийм зүйлүүд бол нийлээд нийгэмд байх шиг байна. Тэгэхээр энэ гэр бүлийн хүчирхийллийн цаана явж байгаа бас нэг өнцөг, нэг одоо асуудал байна л да. Энэ тал дээр энэ цагдаагийн байгууллагаас одоо тухайлах юм бол та одоо өрсөн сэргийлэх хилцэн ажилтан хүний хувьд тийм. За ер нь бол дэлхийн нийтэд ч гэсэн одоо хүүхэд эмэгтэйчүүдийн эсрэг гэмт хэрэг гэж нэрлэдэг гэр бүлийн хүчирхийллийн гэмт хэрэг зөрчлийг Монгол улсад ч гэсэндээ бүртгэгдэж
байгаа нийт одоо гэр бүлийн хүчирхийллийн шинжтэй дуудлага мэдээлэл гэр бүлийн хүчирхийллийн улмаас үлдэгдэж байгаа гэмт хэргийн бол 90 орчим хувийн дангаараа одоо өртөж хохирж байгаа иргэд нь бол хүүхэд эмэгтэйчүүд байна. Тэгэхээр эдгээр одоо хүүхэд эмэгтэйчүүдийн дунд тийм ээ 70 орчим хувийн дангаараа эхнэр хамтран амьдрагчд байж байгаа. Тэгэхээр мэдээж эрэг одоо гэр бүлийн хүчирхийллийн улмаас бол одоо эрэгтэй хүн хохирдоггүй, эрэгтэй хүнд одоо энэ хууль одоо үйлчлэхгүй гэсэн нэр томьёолол бол хаанч байхгүй. Яг адилхан гэр бүлийн гишүүд одоо харилцан эрэгтэгш одоо байх ёстой гэсэн. Тэгэхээр ер нь бол яг одоо хин нэгнийхээ амь насанд алдж байгаагаар тийм энэ төрлийн гэмтэрэг зөрчил бол одоо бүр одоо хамгийн төгсгөлийн шатандаа ингэж төгсөж байгаа. Тэгэхээр харамсалтайгаар энэ одоо ихлүүлсэн амьдралаа тийм ээ хүчирхийлэлт байгаа энэ циклийг, энэ тойргийг тасан зогсоох арга нь бол одоо мэдээлэх байгаа. Өөрөөр хэлэх юм бол тухайн гэр бүлийн хүчирхийлэлт одоо олон удаа өртсөн тийм ээ удаан хугацаагаар өртөж байгаа ийм хүүхэд эмэгтэйчүүдтэй ажилдаг төрийн болон төрийн бус тэдний сэтгэл зүй тийм ээ тэдний эмнэлт зүй гэр бүлийн хүчирхийлэлтэд тэмцэх одоо хамтарсан баг байж байгаа. Тэгэхээр бид бол одоо мэдээлсэн тохиолдолд танд туслах гарц бол цагдаагийн байгууллага болон одоо гэр бүлийн хүчирхийлэлтэд тэмцэх хамтарсан багд байна. Өөрөөр хэлэх юм бол ганцхан цагдаагийн байгууллага гэр бүлийн хүчирхийлэлтэд тэмцэж байгаа юм биш. Өөрөөр хэлэх юм бол тухайн одоо хүчирхийллийн хохирогчийн болон хүчирхийлэл үйлдэгчийн сэтгэл зүйтэй ажилдаг тийм яг нэг одоо гэр бүлийг нэг кейсийг илрүүлэхэд бол одоо маш олон хугацааг, олон цагийг тийм ээ олон ажлуудыг үе шаттай дараатаагаар зохион байгуулж одоо төрийн дэмжлэгийг тэнд үзүүлснээрээ хүчирхийллийг талсан зогсоодог. Тэгэхээр энэ одоо яг ийм харамсалтайгаар төгсөж байгаа гэр бүлийн хүчирхийллийн гэмтэргийн цаана бол юу байдг вэ гэхээр огтхонч мэдээлээгүй байдаг, өөртөө тусламж авч чадаагүй байдаг. Энд л оршдог. Тийм учраас хэрвээ одоо гэр бүлийн хүчирхийлэлд өртөж байгаа олон удаа одоо давтагдж байгаа ийм үйлдэл байх юм бол та яг одоо цагдаагийн байгууллагад хандах хэрэгтэй. Тэгэхээр орон нутагт бол засаг дарга эсгийн төлөөлөгчтэй хандна. Хэрвээ эсгийн төлөөлөгч нь эзгүй бол засаг даргад хандна гэд. Тэгэхээр хэрвээ одоо бидний одоо ярилцлагыг үзэж байгаа тийм ээ гэр бүлийн хүчирхийллийг одоо хаана хандахыг мэдгүй байгаа иргэд маань бол за цагдаагийн ерөнхий газрын гэр бүлийн хүчирхийлэлтэд тэмцэх хэлтээс за мөн нийслэлийн цагдаагийн удирдах газар гэсэн энэ одоо нээлттэй цахим сайтуудаар зочилж та мэдээлэл авах боломжтой. Мөн өөрт одоо хамгийн ойр байрлах цагдаагийн байгууллагад биеэр очиж болно. За эдгээр цахим хуудасуудад та загтал бичээд үлдээж болно тийм ээ. За мөн 102 дугаарын утсанд мэдээлэл өгөхөд хангалттай. 102 дугаарын утсанд тусгай дугаар байгаа тийм. Энэ 102 дугаарын утсанд та бүхэн мэдээлэх боломжтой. Тэр өнөөдрийн одоо өглөөний зочин маань бол нийслэлийн цагдаагийн удирдах газрын урьдчилан зэрэглэлийн хэлтсийн ажилтан шууч Уранбат байгаа. Тэгэхээр бид та бүхэнд гэр бүлийн хүчирхийлэлтэй холбоотой мэдээлэл өгч байна. Тэр өнөөдрийн зочны маань яриа болгон та бүхэн маань одоо үзэж байгаа үзэгчд маань ойлгосон байх. Мэдээлэх гэдэг үг бол байн гарч байгаа. Мэдээлж байж гэр бүлийн хүчирхийллийг таслан зогсоох, урьдчилан сэргийлэх зүйлүүд бий болно гэдгийг ойлгох хэрэгтэй. Тийм учраас та бүхэн маань бас гэр бүлийн хүчирхийллийн хажуугаар дуу чимээг өнгөрж болохгүй юм аа мэдээлж байгаарай. За тэгээд гэр бүлийн хүчирхийлэл ямар нэгэн байдлаар өртөж байгаа бол одоо та бүхэн маань цагдаагийн байгууллагад хандаарай. Хэрвээ хандсан нөхцөлд бол танд туслахад одоо баг бүрэлдэхүүнээрээ бэлэн байна шүү. Таны сэтгэл санааны болоод би одоо организмд нөлөөлж байгаа энэ байдлыг бол таслан сэргийлэх болно. Та чимээгүй байснараа, мэдээлэхгүй байснараа энэ зүйлийг улам дэврэгэн, давраан одоо энэ гэр бүлийн хүчирхийллийг илүү их одоо газар авахд нөлөөлнө. Тийм учраас та бүхэн маань одоо цагдаагийн байгууллагад хандаж тусламжийг бол одоо айх айцгүйгээр авж байгаараа гэдэг зүйлийг л хэлсэн зүв байх тийм ээ. За тэгээд ер нь бол энэ цагдаагийн байгууллагаас одоо мэдээлэх юм бол арга хэмжээ авна гэдэг юм зүйлийг хэлж баг байна тийм. Тэгэхээр гол нь энэ хороо гэдэг юм уу, сум гэдэг юм уу, энэ одоо төрийн анхан шатны байгууллагууд дээр нийгмийн ажилтан гэж хүн байдаг тийм. Тэгэхээр энэ нийгмийн ажилтнуудын оролцоо маш чухал юм шиг санагдаад байдаг. Цагдаагийн байгууллага нийгмийн ажилтнууд өөрийнхөө хэсэг хороонд юу болж байгаа, хэн гэр бүлийн хүчирхийлэл үйлдээд байна, энэ талаарх судалгаа мэдээллийг авч одоо ханддаг баймаар юм шиг санагддаг. Ер нь энэ оролцоо ямар байдаг вэ? Хамтарсан ажил. За ер нь бол манай нийслэл хотод бол нийтдээ 173 хороонд одоо хамтарсан баг ажиллаж байна. Тэгэхээр эдгээр хамтарсан баг маань бол нэг 5-6 хүний бүрэлдэхүүнтэй. Тэгэхээр хамтарсан баг дотор бол тухайн хорооны засаг даргаар ахлуулсан ийм ажлын хэсэг гэсэн үг тийм ээ. Тэгэхээр энэ хамтарсан баг дотор тухайн хорооны хэсгийн байцаагч, нийгмийн ажилтан,
За эмнэлгийн ажилтан, өрхийн эмнэлгийн ажилтан тийм ээ. За мөн сургуулийн нийгмийн ажилтан эдгээр хүмүүсээс бүрдэж байгаа. Тэгэхээр ер нь бол одоо яг энэ хамтарсан багаараа одоо бид үйлчлэгээ үзүүлж тийм ээ. Тодорхойгүй нилээдгүй одоо бас үр дүнгуудыг гаргаж байна. Өөрөөр хэлэх юм бол яг одоо цагдаагийн байгууллага бол бид гэр бүлийн хүчирхийлэлтэд тэмцэх тухай хуулийн 25 дугаар зүйл зааснараа бид хамтарсан багт мэдээллийг уламжлах үүрэг бол цагдаагийн байгууллагад байгаа. Өөрөөр хэлэх юм бол тухайн гэр бүлийн хүчирхийллийн шинжтэй дуудлага мэдээлэл хамгийн анх цагдаагийн байгууллагад ирж байгаа учраас бид бол мэдээллийн анхшилтны их суурь байгаа. Тийм учраас тухайн одоо үйлдэл болгоныг мэдээлэхгүй те тухайн үйлдэл болгоныг бид мэддэхгүй мэдээж эрэг тэнд дотор нь одоо аюулын зэргийн үнэлгээ хийх журам байж байгаа. Өөрөөр хэлэх юм бол тухайн хохирогчд учрах аюулын зэргийг тухайн журмаар үнэлнэ гэсэн. Тэгэхээр энэ үнэлгээгээр өндөр буюу дунд эрсдэлт гарсан. Өөрөөр хэлэх юм бол тухайн хохирогчийн аймнаас эрүүл мэндэд тухайн хүчирхийлэгч бодитойгоор занал хийлсэн болоод бид хамтарсан багт мэдээллийг нин даруй мэдэгнэ гэж хуульчилсан, журмалсан байж байгаа. Тэгэхээр тухайн хорооны одоо эсгийн байцааг цагдаагийн ажилтан болоод хамтарсан багт мэдээллийг уламжлана. Тухайн мэдээлэлд суйрлан хамтарсан баг маань тухайн гэр бүлтэй ажиллах кейс төлөвлөгөөг боловсруулж байгаа. Тэгэхээр үүн дээр одоо огт нийгмийн ажилтан оролцохгүй байна гэж хэлэхэд бол өрөөсгөл огт одоо цаг дарга оролцохгүй байна гэхэд бол өрөөсгөл. Тэгэхээр тухайн хороон дээр одоо байгаа амьдарч байгаа иргэдийнхээ дунд үйлдэгдэж байгаа гэмтрэг зөрчлийн мэдээллийг бол манай хороод бол байнга авч байгаа. Тэгэхээр энэ мэдээллүүдийг бол цагдаагийн байгууллага хуулийнхаа дагуу бид мэдээлэх үүрэгтэй. Тийм учраас одоо хороодын хамтарсан багийн үйл ажиллагаа бол одоо бас жигд оролцоотой байгаа гэсэн. За нэвтрүүлэг маань төрөд өндөрлж байна. Бидний урилгыг хүлээж авч ирж одоо гэр бүлийн хүчирхийлэлтэй холбоотой за COVID-19 цар тахалтай холбоотойгоор одоо ерөнхий гэмтэргийн гаралд ямар хуугаа тухайн мэдээлэл өгсөнд баярлалаа. Тэгээд таны цаашдын ажилд амжилт хүсье. Нэвтрүүлгийн төгсгөлд яг одоо гэдэг аяныхаа уриалгыг бас ерөнхий ойлголтыг үзэгчдэд өгөөд дуусгая гэж бодож байна. За хэрвээ одоо гэр бүлийн хүчирхийлэл үйлдэгдсэн болон үйлдэгдэж болзошгүй нөхцөл байдлын талаар иргэн та мэдсэн бол мэдсэн даруйдаа цагдаагийн байгууллагад мэдээлэх үүргээ биелүүлээрэй гэж хэлмээр. Та бүхэн 102 гэсэн тусгай дугаард хандаж мэдээлэл өгөх боломжтой гэдгийг нэмэт хэлье. Энд хүрээд нэвтрүүлэг маань өндөрлөж байна. Анхаарал хандуулан үзсэн та бүхэнд баярлалаа.